Бано. Сайн байна уу? Бадмаа эгчдээ ээ. Оо, сайн сайн байна уу? Би байна уу? За, танд өдрийн мэндийг хүргэе. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Оо, баярлалаа. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За, манай радиогоор дамжуулаад таны хайрт дүү Анхбаяр, Амгалан, Бат-Эрдэнэ, Анударь, Бат-Баяр таваас нь танд зориулаад мэндчилгээ илгээсэн байна. За, хайртай дүүнраас нь илгээсэн мэндчилгээгээ дамжуулж өгье. Хайрт эгчтэй төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргээд нар гэрэлтсэн энэ хорвоод анасаа залуучтал инэ. Гэрэл гийсэн гэртээ жаргал гуртал инэ. Ирээдүгөөд үргэлж инээмсэгдэж яваарай. Инээд хөөр баяр баясгалангаар бэлхэж яваарай миний эгч. Тандаа дүүнэр нь хязгааргүй хайртай шүү. Ийм сайхан эгчтэйдээ дүүнэр нь үргэлж баяртай явдгаа. Хайртай эгчтэй төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Мөн шинэ оны мэндийг хүргэе гэд. Дуучин Бямбуч яв чулуун хүүгийн дуулсан баярландаа хэмээх сайхан дууг танд зориулсан байна. За, хоёлаа дуугаа сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. За. Гэрэлхэн хорово. Сүмбалхо. Сөлдөж жинхэнэ байлгүй. Шантрах байлгүй дэ Халдам жинрэл дүүрм байвал Хайртай бүхнээн Жаргал итл энэ Ивингээ түшг боодод Элдэг бүттэн цэнгээд дэ Аяг одоо уцтай мэдчилгээ онлайн радиог сонсож байна.
Өглөө бүр та минь үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, зүрх сэтгэл тань баяр гээж, зүуд үргэлжлэх цагаар нас нэмж, зурж өнгөрөх хоёр оны цагаар зүйрлэшгүй тансаг жаргалыг хүртээрэ. Эгчдээ хязгааргүй хайртай шүү. Хайртай эгчдээ төрсөн өдрийн баярын мэндийг болон шинэ оны мэндийг хүргэе гэд. Хайрт дүүнэр болох анх хоёр Амгалан Бат-Эрдэнэ, Анударь Бат-Хоёр нараас хайрт эгч Бадмаадаа илгээсэн мэндчилгээг бид дөнгөцөө хүргэлээ. Эргэд Бадмаа эгчтэйг олбогдъё байна оо. Оо байна. За хайртай дүүнэрийнх нь илгээсэн мэндчилгээ таалагдсан болов уу? За дүүнэртэй хандаж хэлэх үг байгаа болоо? Оо хайртай дүүнэртэй бүх ахтын ахтүүдтэй бүгдэнд нь чиний оны мэнд хүргэе. Бүгдэнд нь хайртай шүү гэж. Мэндчилгээ явуулъя. За тэгэлгүй яг энэ хүн мэдчилгээ Бадмаа эвчэд маань бас гинтийн билег болсон байх. Таныхаа амьдрал энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал нь үргэлж аз жаргалаараа дүүрэн байгээ. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэ, шинэ оноо сайхан өгтөрэй. Бидэнтэй холбогдсонд баярлалаа, баяртай. За танаа хамт олон чинь шинэ оны мэнд хүргэе. За баярлалаа. Ажлын амжилт хүсье. За баярлалаа. Ахад мөштө бүгдэнд нь хайртай шүү гэж шинэ оны мэнд хүргэе.